Сайн байна уу, Сэли, өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Энийг барьж байгаа. За, энийг барих хэрэгтэй тий. За, би өөрийгөө товчхон гэж танилцуулъя. Намайг Энхбат гэдэг, би Verde Resort House хотны борлуулалт хариуцсан захирлын ажилтан юм хүн байгаа. За, манай найруулагч продюсер Энба маань бид нартай хамтарч ажиллаж байгаа. За, тэгээд нөгөө машинаар бол нэг тест драйв гэж ярьдаг штэ. Тэр шиг одоо home drive одоо live testing гэдэг юм уу те. Яг байшинд амьдарч үзээд яг ингээд өөрийнхөө сэтгэлийг боддоор хэлээд одоо явах юм үүрэг даалгавартай байна. Одоо те. За, тэгээ бүгдээр энэ ба дээр орох уу? Сонирхолтой юм байна. За, сэрсэн байгаа л гэдэг те. Хүй, хуцаа аваач. Йоо. За, өглөөний мэнд, сайхан амарсан уу? За, юу вэ за? За, орж ирж байгаа тэгээ. За, энийг барьж байгаа. За, баярлалаа. За. За, тавтаа сайхан амарж гин үү? Сайхан. За, ороорой. За, гуталтайгаа орчих дөө зүгээр. Тий, би дараа нь цэвэрлчихье. Сууцгаа, сууцгаа. За, хаан суух уу? За, ийшээ сууна шүү дээ. Пальтог нааш нь авах уу? Зүгээр зүгээр энтэйгээ пиджак шүү дээ. Оо, пиджак. Урт пиджак. Оо, ямар сонин пиджак. Богинохон юбка харах гээд байгаа юм уу? Чи амар туртсан биш ойр тааралдаагүй. Микрофоноо зүүчих хэрэгтэй байлаа манайхаа. Аа, зүүчих. За, ингээд сууж байгаад эхэлнэ шүү дээ. Манайхан юу ачлаа өглөө эрт босоод явцсан. Би буцаад хэвтчихээс унтчих. Нөө тийм үү, тэгээ буцаахгүйсэн юм шиг. За, хөөе. Идэхгүй шүү. Тийм үзвэл ингээ явсан буцаах яваа. За, ийм нэг single house цар амьдарч байгаа. Энэ одоо нэг давхар юм уу, хоёр давхар юм уу? Нэг давхар. Таанц гоё өндөртэй байгаа. Тэг хэдэн өрөө юм? За, чамд ямар хамаатай. Өө, чи явны ятраад явлаа шүү би. Чи шилээ авахгүй, энэ гоё энэ модных юм уу? Зурган дээр ингэж гоё гарах юм уу? Диорынх юм яриад байгаа. Ядаргаа. Джеймс Джеймс дээр өгшөө. За. Кофе болж байгаа хооронд Сэлидэд бас байраа танилцуулчих те. Энд ийшээгээ болохоор мастер том унтлагын өрөө байгаа. Энэ ингээд ийм том өрөөтэй. Тааз нь их одоо 3.8 лүү. Тий. Тийшээ 3.8. Өндөр тааз. Тий, ингээд хоёр хүүхдийн өрөө ч юм уу нэг ажлын өрөө болгож болно. Тэнд нэг угаалгын өрөөтэй. Мастер өрөөн дотроо нэг угаалгын өрөөтэй. Ийшээ болохоор гал тогоогоор орчихно. Ах уу. Авъя. Тал хунаар нь авъя юу? Надад За, хямдрал. ингээд Сэлидээ би аав минь үгс аав. Энэ болохоор ийм single house а юутай бас гаднаа бас ийм гоё өөрийн гэсэн зайтай, орон зайтай. Дажгүй ер нь гоё л юм байна. Гадаа нь балконтой юм уу? Урдаа хойноо террастай. Оо, ямар гоё юм те. Бараг балкон болчих юм шүү дээ. Хоёр тийшээгээ террастай. Нэг ба танилцуулаад явах уу? Чи нэг маа Сэлид нэг танилцуул. Би нөр кофе мафи яриа байж идэх үү? Тэгээ түрүү энэ ба маань их зөв хэллээ л дээ, нэг тогны мөнгө их гарах байхаа гэж эхэлж байна тийм үү. Хүмүүс нэг шууд байртай харьцуулаад ярьцдаг. Яг хав Verde Resort-ийн өөрөө нэг барилга байгууламж архитектурын шийдэл нь болохоор байшин маань хамгийн гол нь Америкийн housing концепцээр энэ хийгдсэн. За, тэгэхээр хамгийн гол нь дулаан алдалт маш багатай гэж явдаг. Тэгэхээр тогны зардал нь хэд гарах вэ гэхээс өмнө дулаанаа хэр барьдаг вэ гэдэг асуулт хамгийн зөв асуулт байдаг баг. Өөрөөр хэлбэл галаар ч ер нь бол байшин халааж болно. Ялгаа байхгүй бүр гал түлээд яндан гаргаад одоо муугаар ярихад ч шүү дээ. Энгийнээр ярихад тэгсэн ч болно. Тэгээ байшин дулаачихсан шүү дээ. Гэхдээ тэр дулааныг ямар хугацаанд хадгалах вэ гэдэг чинь байшингийн хийцлийн чанарын асуудал болчихож байгаа. Тэгэхээр манай байшин бол дулаан хадгалалт маш багатай. Тэгэхээр энэ маань өөрөө тогны зардлын хувьд бол зөв хариулт болоод явчихна гэсэн үг. За, ингээд үндсэн гол танхим бол байгаа. Яг манай single house ер нь манай single house, town house одоо хойно бас манай town house гэд хоёр давхар байгаа. Ингээд манай master bedroom буюу унтлагын өрөө эхэлж байна гэсэн үг. Ер нь бол үндсэн хийцлийн хувьд бол их нэг айхтар тийм илүү Өө, энэ одоо юу байж байна? Хөө, энэ одоо юу энэ юу цаасны тасархай ч юу балай юм байж байна энэ ч та. Бразил подоконник чулуун тавьсан тий. Энэ Бразил чулуу. Ерөөсөө нарны гэрлийг зөв тусгах үүднээс бол байгалийн цэвэр чулууг ашигласан байгаа. Тэгээ ерөөсөө сэрээд л нүн чийлэр гэдэг үг. Ирээл ингээл кофе гоогол чийлрэл уул хараа ямар гоё. Миний найз наад хүн тийм дээр битээс суу цэцтэй таана. Аа, ядаргаа. Тэгээ өрөө тусгаарлалтууд нь дандаа зүгээр энгийн байшингууд чинь зүгээр нөгөө си төмөр босгоод гипсэн зангидсан байдаг шүү дээ. Энэ бол дандаа юугаар блокоор явж байгаа. Тэгэхээр дуу чимээ, барилгын насжилт энэ тэр бол ер нь бол бас эерэг үзүүлэлт гэсэн үг шин. Нэг одоо нэг ийм асуудал байна надаа. За. Нэг ийм асуудал гарлаа. За. Амьдарчээ байтал. За. Биш энэ рекламныхаа самбарыг авчихдаггүй хүмүүс ирэхээрээ Борлуулагч гэдэг нь борлуулагчийн нөгөө юуных нь байранд амьдраад байгаа мó гэд намайг нэг За. тийм онцгүй хандлагаар хандаад байна гэж. Тэр нэг юм ал авчмаар байна төхөө. За, тий, баярлалаа. За. Йоо, ямар гоё юм бэ те. Тасархай. Чи хэрвээ надтай суух юм бол энд байранд хэдэн сууж болж л байна. Суучих байсан юм лээ. Намайг тоодоггүй юм уу? Гэхдээ хүмүүс шууд харснараа ингээд сууцсан гэж бодоод идэм байл шүү дээ нөгөө. Кино минь дээр За би чамтай юу сууж ирсэн солиод ирсэн биш. Биш ер нь ямар Йоо гайхлаа шүү дээ. Далдуураа тэрийг хэлээд юм гэж ойлголоо. Хүн дууч уцаахгүй авчир ирэхээр хийгээд унах юм. Энэ чинь ингээд өөрийн талбайтай. Ногоогоо тарчин, модоо тарч болно. Энэ айлуудыг одоо энэ жижигхэн ургасан нөгөө модууд чинь тусгаарлаж гэсэн үг л дээ. 5 жилийн дараа аятайхан болчих тий. Хоёр тишээгээ террастай. За ингээд урагшаагаа болохоор дан single house-ууд нь төлөвлөгдсөн. Нийт 3 га талбайн 2 га талбайд нь дан ногоон байгууламж байгаа. Тэгэхээр энэ гүйх магистрал замууд нь бол хоёр эгнээтэй чөлөөт цаг өнгөрүүлэх хангалттай талбайтай гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө хүн дөрвөн хана дотор амьдарна гэж байхгүй хүн орчин худалдаж авч байгаа гэсэн. Дан ингээд бутаар тусгаарлагдсан. Тэр нь бол гоё байгаас тээвэр мээврийн сэлийн. Тэгээ бүх талаасаа нөгөө нар үзнэ. Ямар нэгэн халхлах юм байхгүй, уулын энгэр мэнгэр юм тийм гэсэн юм байхгүй. За би нэг салат хийсэн. Cooking show давхар яваад байгаа. Аа ер нь дороо штэ би чи амархан дөө. Энэ бас kitchen show байгаа тий. Verde гэдэг нь өөрөө нөгөө нэг латин хэлнээс ногоон гэсэн үг. Оо тийм үү? Тий. Тэгэхээр нэг green гэсэн үг тий англи хэлээр орчих. Тэгэхээр нөгөө нэг ногоон гэдэг концепц нөгөө нэг хүнд ээлтэй байх. Эко гэдэг юм. Тий, эко. А зүгээр нэг эко гэж нэг юм новчны зураг тавьчих биш тий. Тийм. Би нөгөө та хоёрыг яг ямар цэрэг идэх мэддэггүй болохоор. Яа. Энэ алтгаар нийтэх үү? Алтгаар нийтэх үү? За хоёр зочиндоо зориулаад би стейк шарж байгаа. За энэ хоёрыг бас зочдоо бас сайхан дайлах хэрэгтэй. Чөмөг бэлтцсэн. Чөмгөнд бас дуртай хүмүүс байдаг те. Та хоёр чөмөг идэх юм уу? Айгаа те. Муухай ажилтаа л байгаа шүү дээ. За байж би одоохон хуушурч одоо авчлаа. Одоохон заяа. Дуучин Сэрчмаада бас манай Верди resort-д ирж байгааг тохиолдуулаад найз нь бүр гараа гаргаж хэлээ. Энэ нөгөө нэг юуны систем гэж байгаа шүү дээ. Цэвэр ус бохирын систем энэ тэр энэ хотгонороо нэгдсэн юм билээ. Тийм учраас нөгөө нэг бохир соруулан моруулан нэхгүй бараг нэг жилдээ хоёр жилдээ нөгөө тийм цэвэрлэх байгууламжтай. Тэгээд нөгөөх нь нэвчиж нэвчиж явж явж байгаа л саарл ус болгоол ингээл явчихдаг. Тийм зүйл хотгондоо хийсэн юм бэл. Тэр нь надад бас нэг аятайхан тий. Тэгэхгүй бол бас нэг жоохон байдан жагаал бохир дүүрэл балруулах баларна тий. Одоо жишээ нь түрүүн манай одоо хост манай амьдарч оршин суугч маань тий гоё хэллээ шүү дээ ингээд цагтгаанаар халдаг зуухтай юм байлаа гэж ярьсан. Одоо энэ зуухыг гэхэд жишээ нь одоо яг манай компани өөрсдөө Монголд оруулж ирээд 20 жил болж байгаа. Porsche Cospel гэж зуух байгаа. Тэгээ яг зүгээр зөвхөн кабелинг гэж ярихад л одоо цахилгаан гэхэд л одоо чинь Оросын холбооны улсын Tomsk гээд хамгийн сайн өндөр чанарын брендийг бол бид нар ашигласан байх жишээтэй. Яг дурдаад байвал олон юм байгаа. Зүгээр хамгийн гол нь энэ маань өөрөө хүндээ үлдэх. За дараа нэг жоохон байж байгаад нэг юм засах, жоохон байж байгаад нэг тийх одоо яах вүлээ, хийх вүлээ, энэ ч ингэж энэ тэр нь ч ингэж энэ гэдэг нэг тийм шүдний өвчин л болмооргүй байгаа. Би гэхдээ Селиг ер нь мэднэ. Юу ч ойлгоогүй. Чи нүдийг хар л да. Виногоо уух уу? Одоо аваад уучихвал архичин гэж бодчих юм болов уу гэж цаа чинь бодож байгаа. Яг үнэндээ цаа чиний ярьсан юм бүр үнэхээр ойлгоогүй. Би мэдэлгүй яах вэ Селиг ёо. За яа сэ юу гэж ярьсан хэлдэ чи. Хоол чинь амттай. Энэ залуу улаан малгай чинь улаан малгай мэднэ үстэй. Цогтой ээж те. Тэндээ гардаг штэ. Улаан малгай гэж л өөр нөгөө эмээдээ хуушуур авч өгөх гээд байдаг охиныг бодлоо шүү дээ улаан малгай. Уг нь цогтой ээж тэр гардаг штэ. Тийм. Одоо болох уу гэдэг. Одоо гэдэг шиг юм болж байна та. Энэ бол мэдээж нарийн байлаа. Өглөөг юм гоё инээд хөөртэй ийм гоё ямар ч баггүй ярих чинь гоё юм бэ те. Яг гоё зочинтойгоо тулаад. Ер нь бас зүгээр ингээ хэлэхэд зүгээр төрж байгаа мэдрэмж дулаахан байна. Одоо гэхдээ айхтар хүйтрээг байгаа болохоор сайн мэдэгдэхгүй л дээ. Халаалт бол дажгүй л байна. Сард хэд гарахыг бол мэдэхгүй. Гэхдээ тоолуурын ойлцсон байгаа шүү дээ. Цахилгаанаар халдаг. А ус бас тоолууртай төлнө. Тэгээд энэ бол нөгөө single house нь өөр юм гэсэн газар. Энэ хойд талдаа бас тэр чинь ямар house гэдэг нэ? Town house гэж тий. Хойно байгаа тий. Метр квадрат нь болохоор 4 сая 700 гэж. 4 сая 700 гэж байгаа байхгүй. Энэ чинь өөрөө болохоор 168 тий. Энэ 168. Тэгээ 4 сая 700 чи яг үнэндээ бас тийм үнэтэйдээ орохгүй болчихоод шүү одоо тий. Ер нь одоо жишээ нь ийшээ хотнууд ч бас нэлээд үнэтэй болчиход байгаа. Тийм учраас бас авчихад бол бас гэмгүй сайхан л санагдаад байгаа. Нэгдсэн системтэй болохоор бас нөгөө түрүүний хэлдэг айхтар юм гараад байхаар. Гэтэ найз нь бас үзэж байгаа дараа нь чамд шивнэгээ хэлье заа яг юу болж байна. Яг яахаараа нийхээрээ нэг заа. Шөнө унтж байхад одоо дуу чимээ гэдэг ч юм уу, ер нь хэр тайван нойрсож чадчих. Чон хөлөөд унтуулахгүй юм чи. Буг урандаа чон хөлөөд ер нь унтуулахгүй маа гэж. За хөршүүд л их чухал. Тэгээд. Байгаа байхгүй нь мэдэгдэхгүй л хэдэн хүмүүс байна. Гэхдээ их гоё тийм нам гүм сайхан байна. А юугаар гоё юм найрсаг хөршүүд байна. Надад өрөм өгсөн, вино өгсөн авснаа л. Би өөрөө юу ч өгөөгүй. Хэдээс хэдэн насны хүмүүс амьдарч байна уу? Миний үеийнхэн л байх шиг байна да тий голчлон. Тийм. Залуу гэр бүл. Тийм, залуу гэр бүл байгаа. Агаар хайж байгаа хүмүүс бас байна. Тэгээ ээж аавыг бас агаартахаар байлгуул их гоё газар юм байна шүү тий. Тийм. Нийт төлөвлөлт нь 3 га талбайд 16 ширхэг нэг давхрын single house, 15 ширхэг town house байгаа гэсэн үг. Тэгээ таалагдаад Эмба маань урьдчилж байна гэдэг чинь бас гайгүй чанартай сайн хотхон байх гэж би итгэж байна. Яа гэлцээ. А энэ дээр бас яг нэг гоё зүйлийг төрсэн сэтгэлдээ хуваалцахад нэр манай хүн надад ингэж хэлсэн байхгүй юу. Ингээд хамтарч ажиллая гэсэн чинь за би энэ удаа яг ингээд сайныг муутайг давхар яримаар байна. Тэр хамгийн гол нэг түрүүн би бас Шелидэд хэлж ирсэн тест драйв гэдэгтэй яг адилхан гэдэг шиг. Ер нь бол ямар ч төсөл бас давуу болон сул талтай байдаг. Тэгэхээр ер нь худалдан авагчдад бодит шийдвэр гаргахын тулд нэг үнэн зөв мэдээлэл бас их чухал байдаг. За баярлалаа. Тэгээ манайд хүрэлцэн ирж миний амьдарч байгаа нэг сар амьдарч байгаа байшинд маань нэр танилцсан бас Селидэд маш их баярлалаа. Сели нэг шинэ клипний зураг авахуулж байгаа гэсэн. Өнөөдөр авахуулна гэсэн. Тэгээд өглөө эрт ирье. А дараагийн амралтын өдрөөр бас өөр зочинтой хүмүүс уриад байгаа. Өөр нэг ганц хоёр хүн бас ирэх байлгүй. Чи ирвэл ирэхгүй хамт ирж хоол идвэл. Яах юм бэ тэгэхээр. За яах вэ яах вэ? Чи цадчихж байгаа мөнгө үстэй. Аймар цадаж байна. Аваа юу, аваа юу. Тэгээ аваа явчих угаасаа амаа хүргэсэн юм чинь. Тий.